Төрсөн танхилхан бүсгүй, учирсан охидоос алинтэн төсгүй. Уулзах гэсэн бодол хоригдож тэсгүй. Чиний төлөө бүхнийг хайнын тэс би гүн. Чиний надад аз жаргал бэлгэлдэг нүд. Итгэл төрүүлсэн чамтай би үд. Шантрах үед минь хүрдэг гар. Чамд хайртай шууд дутгаар. Уулзах цагаа хүлээж тэсгүй гэрт нь очмоор. Баглаа цэцэг аваад хаалгыг нь тогшмоор. Гэрээ чинь зугтаалгаж мөрөөдлөө биелүүлье. Гэнэтийн уучраа шиг бүгдийг нь эхлүүлье. Мөрийг чинь зэрлэж гарыг чинь хөтөлмөр. Энэ бол миний чамайг найрах мөрийн хөтөлбөр. Чамаас ирэх халамжийг би хайдаг болсон. Чамайг бусдад алдах гэхээс айдаг болсон. Чамтай мөрөөдлөө биелүүлэх гэж мөнгө тоолдог болсон. Чамайг байхгүй болчвол өдрийн бодол шөнийн зовлон. Чамаас ирэх халамжийг би хайдаг болсон. Чамайг бусдад алдах гэхээс айдаг болсон. Чамтай мөрөөдлөө биелүүлэх гэж мөнгө тоолдог болсон. Чамайг байхгүй болчвол өдрийн бодол шөнийн зовлон. 24 цагт чамайг л бодоодоо сэтгэлийнхээ гүнд чамайг л гэсэн аа. Чамаас бусад байхгүй, чамаас өөрийг хайхгүй. Сэтгэлийн минь эзэмхэн чамаас өөр байхгүй. Өдрийн бодол шөнийн минь зүд жаргалын минь эзэн бас амьдралын минь гэрэл гэгээ. Би чамдаа үргэлж хэлдэг сэтгэлийнхээ гурван үгээ. Хамт төсөөлж ярьдаг аз жаргалтай ирээдүйг үргэлж бид хамтдаа өнгөрснийг мартаа. Чамайг гэсэн сэтгэлийн өрт мөнх гэж амлаа. Чамайг харах бүрд улам ихээр дурлаа. Бүрийг минь дэрэл мөрөөдлөө хэл жаргалтай байна гэж надад чи хэл. Тулгарсан асуудлаа надад чи шивнэ. Чамаас ирэх халамжийг би хайдаг болсон. Чамайг бусдад алдах гэхээс айдаг болсон. Чамтай мөрөөдлөө биелүүлэх гэж мөнгө тоолдог болсон. Чамайг байхгүй болчвол өдрийн бодол шөнийн зовлон.